New Value Travel-ийн зүгээс Вьетнамын Фукок арлын 7 шөнө 8 өдрийн аяллыг санал болгож байна. Тус аялалд сафари буюу хямдны хүрээлэн. Энд дэлхий даяар байдаг 200 төрлийн амьтныг ойроос харах боломжтой. Мөн Grand World-ийн төв хэсэгт байрлах Европын хэв маягаар баригдсан Венецийн гудамж. Гэрлийн шоу, усан дээрх entertainment тоглолтыг үзэж нэгэн мартагдашгүй оройг өнгөрүүлээрэй. Аяллын дараагийн заавал байх ёстой газар бол Win World. Фукок арлын хамгийн том парк бөгөөд 100 гаруй тоглоом, үзүүр үйлчилгээ, усан парк зэрэг олон сонирхолтой зүйлс нэг дор багтдаг. Мөн та Kiss Bridge дээрээс нар жаргах торгон мөчийг алдалгүй мэдрээрэй. Win Wonder-ын яс мэлхий хэлбэртэй далайн амьтдын аквариум нь дэлхийн таван далайг нэг дор илэрхийлдэг бөгөөд тус аквариумд лусын дагны үзүүлбэр ч мөн багтдаг. Та гэр бүл хамт олноороо мартагдашгүй дурсамжаа бүтээгээрэй. Таны амьдралын дурсамж New Value Travel.